Сайн байна уу та бүхэн өнөөдрийн миний хөргий. Тэгэхээр Binance дээр шинэ launch pool зарлагдаад одоо баг дуусчихжээ тийм ээ. Manta network гэдээ бас нэлийн хүлээлттэй байсан төсөл олон одоо хөрөнгө крипто төрөнгө олдог сангууд бас хөрөнгө оруулсан. Тэгэхээр энэтэй холбоотойгоор ирж байгаа гол асуудал нь болохоор асуулт нь болохоор launch pool хэрхэн оролцох вэ гэдээ бас дараа дараагийн өөр олон launch pool угаас зарлагдах байх. Тэгэхээр тэрэнд бас яаж оролцох вэ гэдээ нэг үсэн бүүндөө нэг эргээ санаж тийм ээ. За тэгээд эхний хэлж та шууд компьютерсаа байнслаа хандж байгаа бол яг ийм дэлгэц харагдах тийм ийм веб за энэний more гэдэг хэсэг лүү дараад launchpad launchpool гэсэн хэсэг лүү орлоо. Тэгэнгүүт яг одоо бэлэн явагдаж байгаа launchpad болон launchpool-ийн хэсгүүд юу вэ харагдана. За энд манай Manta маань байна. За Manta маань нийтдээ 30 сая coin-ыг урамшуулалт өгнө 2 хоногийн хугацаанд. За одоо дуусахад 15 цагийн хугацаа үлдсэн байна. Гэхдээ нэг анхаарах юм FTUSD-гаас илүү BNB-с тэлж байгаа хүмүүст илүү өндөр өгөөж өгнө гэсэн маа уршуулт нь. За тэрийг ороод харах юм бол яг энэ чинь харагдаж байгаа. Нийтдээ 24 саяын зөвхөн BNB-с тэлж байгаа хүмүүст олох нь гэсэн байна. Тэгэхээр бас нэг анхаарах зүйл нь их BNB-с тэлж байгаа хүмүүс их coin авна, бага BNB-с тэлж байгаа хүмүүс багыг авна гэдэг жишээ. Өөрөөр хэлбэл та 100 төгрөг одоо хадгалуулах юм бол 12 төгрөний өгөөж авна. 100 мянган төгрөг хадгалуулах юм бол 12 мянган төгрөний өгөөж авна гэдэгтэй. Агаар нэг. Тэгэхээр энэ ч нэс бас хэдийгээр 10 BNB, нэг бүхэл BNB стейклсэн ч гэсэндээ одоо 1 мантаны ч юм уу эсвэл 0.5 манта урамшуулал гээд авах магадлалтай. Тэгээд тэрэндээ жоох нөгөө нэг хүмүүс ундууцаад байдаг. Энэ ч одоо launch pool гэсэн чинь ямар жоох нэг үг тийм бэ? Ийм баг боловсон л өөр юм уу гэдэг тийм их яриа мэрэ яваад байдаг. Гэхдээ энэ нөгөө нэг стейклсэн хэмжээгээр угаас өгөөж авдаг учраас танаас илүү бас олон нөгөө нэг их BNB битэ хүмүүс олныг стейклээд одоо ингээд хоо хамжиж байна. Магадлалтай. За энэ ч бас нэг гоё юм байгаа нь энэ төслийн тухай тасаа мэдэхгүй байвал вебсайт, white paper тэгээд судалгааны одоо энэ тайлангуудын бүгднийг энэ чинь сумших бүрэн боломжтой гэдэг. За тэгээд үнэхээр энэ ирээдүйд төсөл гэж үзэх юм бол та launch pool-с авч чадаагүйсэн ч гэсэн санаа зовтолхоо. Хоёр дахь цацлын арилжаа гэдэг зүйл байгаа. За энэ болонгот өмнөх launch pool-ийн жишээ shy-ийн coin байгаа. Дөнгөж launch pool дуусан даруйд зах зээлээр тавигдаад ханшин бол огцом савсан. Тэгээд унсан. Тэгээд унаад одоо одоогийн байдлаар бол ингээд ханшин тухайн үеийн унсан ханшнаас ингээд өсөөд нэлийн гайгүй тогтворчод эхэлж байгаа. Тэгэхээр хэрэв энэхээр YouTube-д төсөл байх юм бол бас хоёр дахь зах зээлийн арилжаанаас нь боломжтой байдаг шүү. За тэгээд бид хоёрын зүгээс дараа дараагийн контентүүдээр контентуудаараа ер нь launch pad launch pool-д орохоос өмнө яаж юм төслүүдийг олж авах боломж бэ гэдэг талаар хийх болно. За тэгээд хүлээж авсан санаа бүхэндээ баярлалаа. Баяртай.